За ээж охин юу хийх гэж байгаа блэ? Спагетти хийх гэж байгаа. 10 настай найз нартаа спагетти хийхийг зааж өгнө. За, юу юу орд юм? Сонгоо, сармас, томат соус, тус, давс, тэр мах. За. А тэгээд энэ юу вэ? Сир хамгийн сүүлд нь тавина, тэгээд жоохон ус. А за, одоо яг юу хийцэн байгаа вэ? Одоо гомны чанжаага Гомдоо юу юу хийдэ? зүгээр л давс, ус болов. Тийм үү. Окей. За. Усаа яасан хань хийдэг лээ? Буцалсан хаана. Буцалсан хань хийдэг те. Окей. За тэгвэл удахгүй уулзъя. Жаалаа. Одоо энэ дотор нь тус хийх гэж. А ингээд те. Тос. Окей. За. Гоймонгоо сайн яасан бэлээ? Тосон дээгүүрээ хийгээд Ямар тос хийсэн? А. энэ тос. Тос хийгээд яасан? Сэрээтэй утгасан. Яагаад тэгдэм бол? Тэгвэл гомн их наалтахгүй. Хорондоо наалтахгүй. За тэгвэл одоо тэгээд юу юу хийх ёстой вэ? Одоо энэ санганы цусна. Тэгэхээр нэг ингэж горлоор нь Энэ нэг даварцсан муур байна. Манад ирээл манай хоёр хүүхдээс сүү авч уусаараа сурцсан байна. Өчигдөр ирд сүү ууж уучаад өнөөдөр ахиад түрээд ирсэн ба шүү дээ. За, миний охин дээр өө за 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 за. Миний охин дээр түрүү өчигдрөх шиг өхөө. Өчигдөр шиг. За байж арай за. Ээж надаа. Хүн ингэж өгөх юм гинэ. Өчигдрээс ингэж өгөөдсөн чи бүр мууцан сурцсан шүү дээ. Миний хүү ширээн дээр тавьчаар яад юм бэ? Хөөж юм. Дөнгөн чи тэр ногоон тэр цэнхрийг яагаад идэхгүй байна? Гатлан шүү дээ. Жоохон би юм сайн хөрөхгүй байсан болохоор. Өө тэр яг ингэ өчигдрээс ингэ насгаа эцтэй. Хэрэггүй. Aber sollen wir hier bleiben und zu gucken, ob das die gut geht? Хайлын муур хооллоод нөгөө муур нас өдөр болго ирдсэн. Guck mal. За хоол юу болсон бэ орглоо. Genau. Сонги ирчихсэн юм чинь муур яриад яахан гэдсэн чинь муур хооллоод унлаа. Өө Oh, so süß. дурчжоо. Oh Gott, der Jocher. Яаж юм бэ нөө? Was, ist die weich? Mhm. Oh, so süß. Илүүлээд байна уу миний хөөр? Жоохон л хөрсөн. За оноо миний хөө. Ha, ах нас чахата. Юм хөрхөө. Том болго. Өө за амар юм болох нэ. Окей, за Vielleicht маргааш буцаад ирэн. Тийх бах. Маргааш Хоёр буцаад арай ирэн. их сүү хийц юм шүү. Komm zurück. Ich denke Миний nicht, хүүг dass er явцсан чинь ohne dich getrinken, weil du es ihm gegeben hast. Dann komm mal, dann probier за яг агаа нь хаалаа. Oh, der hat sich gerade geschüttelt. Moni, Moni, Moni. За за миний Der kommt die ganze Zeit zu dir. Komm. За сая юу гэсэн блэ? Би сая тосоо хийгээд тэгээд бүгдийг дүүргэх ёстой. Тэгээд хал одоо жоохон халжвал яг ингэж дуурна. Аа, энийг хэлээдсэн юм уу тий? Аа, за чи юу юугаа хийцэн байгаа вэ? Окей, сонгон сарамшаа Одоо ярьчихсан. жоохон байж байгаад бүр их ингэж дуурал тэгвэл энийг хийн. Аа. Тэгвэл бүр чанга туухна. За. Окей. Манайхан юм далайн ягаан давс хэрэгэлдэг байгаа эрүүл мэндэд арай эрүүл гэж сонгосон. Цагаан давснаас дээр. За. Халцсан юм нөхөө. Халдсан гэж бодож байна. Чи санаа зовлтгүй яг өөрийнхөөрөө л хий за. Нөгөө камер мамер харахаараа битээ нэг сандраад яагаад за хийдэг шигээл хий. За За одоо хийх хийдэг л. хийдэг үлээ. Одоо хийх юм уу? Өөрөө мэдээж дээ. Чи өөрөө хийдэг хийнэ зү. Чи ганцаараа хоёр удаа хийцэн мэт юм нөхөн. Санаа зоволтгүй дээ. Л өөрийнхөө хийдгээрээ л хий за. Чи хүмүүст зааж найз нартаа зааж өгч байгаа юм чи. Энэ юм дандаа ийм доотлолт нь энэ юм дээр зөксөх хэрэгтэй. Аа, за плитк нь яг улаан юм дээрээ байж ах хэвээр. Аа. Эдгээр одоо шар авцсан байвал махын аваад жижиг жижиг олгоод энэ дээр хийх. Хийнэ. Аа, за. Наа чи асаач хоёул ингэ чинь дуу сонсогдох болов. Яг одоохондоо ойлоо юу ч. Ерөн бол дандаа асаач хийдэг те. Тэгэхгүй бол нөгөө хамаг үнэр нь цаад өрөөлөө томруулаа орчдөг байгаа. Хаач юм. Окей. Хоёул энэ тлээ. Балконыхаа цонхоо хаалаа нэрчтөө. За. Энэ гэлэг хэрэггүй те. Өрөөл мэдгүй. Асаацсан дээр юм шиг байна. Тэгвэл арай гоё бичлэг маань гоё харагдах юм байна. Яаж юм? Яа юм гоё юм чинь те шаралж эхэлж байна уу? Аа. Манайх айгүй том сонгонтой байж таарад айгүй сонгоо орчлоо. Бүдүүн бүдүүн том том сонгонтой байлаа. Тэгээ нөгөө сонгоныг Одоо таллаж махын хийлээ. за таллаж орхихгүй болохоор шаралж юм уу болч юм уу? Надад шарц. Одоо махын аваад энэ дээр. Энэ нөгөө зориулт үгүй ингээ уусаад татцсан мах байгаа. Энд ингээ татсан махууд айгүй гоё янз янзаараа байдаг. Үхүр дахиа гахаа нохооч гэж яриа байхгүй. Холимог үхэр гахаа гэл. Энийг яг дандаа ингэж тавьсан байх хэрэгтэй. Аа за. Тэгэхгүй бол яах юм? Тэгвэл ингээд үйлчлэх байгаа юмсан харахгүй. Аа. Бишин тэглээд үү? За. Одоо наад Барагцгаа тэгвэл би тэгвэл жоо ус хийгээд дан соус хий. Аа. Оо давсан юм. Энэ нэ. Миний хөөж ингээд мундаг тос тарцсан да. Одоо будаатай цай. Будаатай хуурга хоёр сурна гэж байгаа тий. Одоо эндээс жоохон хасаад одоо энэ нэг энэ хадны тал Талаараа хийх юм. Гоё юмэрчээ шүү. Нэг хөө бариулаа өөрийнхөө нөгөө талдаа эргүүлчих. Ямар ч гэсэн л өөрөөсөө аа тийм тэгвэл чи өөрөө тийм тэгвэл чи байх. Тэгээ миний хөө жоохон юугаа харагшаад тахгүй чиний плитк чинь бас гараалах шиг байна. Тэгээ энийг энэ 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 одоо та өөр юм хийх байвал тэгвэл энийг өөр энэ дотор байх чадахгүй эсвэл модны ам болчих тийм. Аа аа тийм нүг хутгаж байгаа юм уу юу? Энэ модны ам. Сонгоно миний хөө сайн хольж өг. Чи ингээ холдохгүй мó гаднаас нь. Аа Одоо гаднаас нь дандаа цогцгшоо хийх хэрэгтэй. аа за тэгвэл яа вэ? Тэгвэл гоё хойлолцдог. Холигддаг бас асгарахгүй тий. Аха. Би заримдаа ингэ хатгах хийдэг гэсэн чинь дандаа асгардаг байсан. За. За. Энэ Бельгийн ус нь жоохон онцгүй юм байлээ. Дандаа ингэ шүүж хэргэлдэг. Аа Германд бол бас ус нь айгүй харьцангуй гоё цэвэрхэн. Одоо усын хийгээд Аа за. Арай их үү? Зүгээр үү? Аа. Миний бодлоор бол арай л их болчих шиг боллоо. За яах. зүгээр. Яасан нэнэ шартаа. Одоо зүгээр. Сая хөөрхөн зэрэг гаргасны чаа. Харсангүй харин тийм ээ хоол хийж байгаа юм өөрөө мэдэх бах уу тий. Окей. За одоо тэгээд юу яах яах хэвтэй. Соус Ийм соусыг хийх ёстой. Гэхдээ тэгэхээр нь гаднахын дандаа угаах ёстой. Өө мундаг. Нэрээ яг чи. Тагийн дандаа угааж ах хэвээр задлахынхаа өмнө те. Гэхдээ миний хөө цадгаа жоохон буцлагчаа. Ус нь арай л их байна. Тийх үү? Тагаад таглаа жоохон буцлагж агаад тэгээ дараа нь соус ачигдах уу? За. Одоо жоохон цэцэн байгаа. Аа. Тэгээд одоо энэ соусыг хийгээд гэхдээ жоохон доошоо хийх ёстой. Тэгээд бүр гоё амттай болгох гэдэг бол тэгвэл энийг хийдэг. Энэ заримдаа байх үед нь хийчээ, байхгүй үед нь хийдэггүй те. Хийдэг. Энийг хийхээр илүү гоё бас өтгөн болдог, гоё амттай болдог. Энэ томатны зориултын суп байгаа. Одоо энийг жоохон ингэж доошоо хийх ёстой. Аа за, тэгэхгүй л яах вэ? Эсвэл ингээл цацах. За. Харин нэг цэцэг юм. Аа, жоохон. Одоо жоохон ус хийгээд жоохон Аа, за. Тэгэхээр ээж аа. тэгээд дараа нь ингээд Зайлна. зайлаа тэгээд дараа нь үрэх гараад ирнэ. Аа. Аа, тэгээд зайлаад гэж юм уу те? Окей. Баярлаа. За. Яа, хоол болох гэж байна да, өлсөж байна да. Ээж нь хүүгийнхаа аха гоё амттай болъё. Одоо энэ одоо хэр удах вэ? Одоо өөр юу юу хийх вэ? Энийг Энийг энэс жоо игээд тэгээд доороос хөлдөгчөөс сэр үү? Сэр гаргацсан шүү дээ чинь. үгүй юу илээ Ногоон юу? Аа, шпинат хийх юм уу? үгүй ногоо Шпинат юу? Өө, хоёлаа нэрэ мартсан шүү дээ. За за өнөөдөртөө хийхэ болчихдох уу? Уул шпинатыг бол бас гоё болдог тий хөлдөөцсөн шпинат тий. Хойлоо эртгэн гаргах байсан шүү дээ. Мартсан юм шүү дээ. Тийм хөлдөөсөн гоё шпинат байгаа. Тэгээ тэрийгэ хийчихээр бүр гоё өнгө амт нь илүү гоё алдаг байгаа. Гэтэ гоё. Гурлаа өнөөдөр хоолой жоохон оройтчлаа тий. За, нүднээсээ хэр их хийх юм. Наадха жоохон юу ах байсан юм? Зайлж байгаа их байсан юм уу? За яах. За болцсон баха минь хөө. Ингээд одоо ингэж доороос нь гараад ирнэ те. Одоо ингэл цаг цаг Дүндуулаад байна уу? За. Одоо тэгэл буцалгаал. Тэгэл аяглаад идэ болоод оо. Сэрэ тавиал. За тэгээ болгосон байна, аюулсан байна саруул. Тийх үү? Яасан минь хөө? Би гэхдээ надад дандаа ингэж санагддаг. Тэгвэл ингэж хийвэл тэгвэл гаднах нь бүр их ус гарчдаг. Эндээс ингэж ус жоохон харагддаг. Наач ус биш тос шүү дээ. Оо, тос. Яа. Ус гэж бодож боддог гэсэн. Окей. За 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 одоо тий аягалчаад бичлэгээ үргэлжлүүлье тийх үү? Олон харж хат. Давсан нь болж юу? А? За. Тэр дүүн яаж байгаа юм бэ? Сайхан хооллоорой. Агагийн гоё хоол бэлэн болсон. Сайхан хооллоорой. Миний охин сэргээр. Миний өвчин юу илээ? Савхгаар иддэг тий. Миний охин бит хоёр сэрэгээр иддэг. Миний охин агаа дээгүүр чилдэг илээ. Бааса. Ямар болсон бэ? Давсан усан таарсан байна уу? Гоё нөө. Ээж ах надах. За миний хоол бэлэн болсон. Би сайн үүнийг жоохон пэжэнд халаагаад гоё сэрийн улам хайлуулад жоохон халуундаа идэх туфтаа. Сайхан хооллоорой. Хүүдээ маш их баярлалаа. Гоё хоол хийж өгсөнд. За бид гурав хоолоо идлээ. Bye bye. Манайх нэг ийм хөөрхөн жижигхэн террастай байгаа энэ миний дугуй байна. Тэгээд дулаах өдөр гоё гараад хоол мол идэхэд гоё яадаг. Өчигдөр ширүүн бороо ороод Сандал дээр бахан ус тогтцсон асгацсан чинь нэтэн болчих. Тэгээд хөрхөө иймэрхүү бит гуравт бол боломжийн л. Аа миний охин энэ 100 багш нарын зуны амралтаар өрөөгөөд тэгээд ийм наран цэцэг тарьсан байгаа. Одоо цэцгүүд нь гарах гад Энэ ийм жижиг нь мундаг хамгийн хөөрхөн. Хай, Өө, тийм намайг үү, ийм жижиг. мундаг ургацсан байгаа тийм шүү дээ. Айгу хурдан ургадаг цэцэг байлээ энэ наран цэцэг чинь. Зуны амралтаар тавиал. Тэгээ одоо ингээ ийм гой гой өндрөө олцсон. Дээрэс нь айгу гой цэцэг нь гарч эхэлж байгаа. Аа найз минь охин. Тоглоомны талбай дээр тогтсон. Тоглоомын талбай дээр. Найзтайгаа тоглоод. Тийм үү. Миний охин юу хийжсэн бэлээ? Би цэцгнүүд харж ирсэн. Цэцгнүүдээ харжсан. Эндээс харахад нэг юмэрхүү. Тэг ингээд хал өдөр гоёх гадаа дугуй мугуу үгүй. Хал идэхэд гоё идгаа. Миний охин нэрээ юу идэж байгаа илээ? Эрдэнэ. Эрдэнэ шишваа мундаг. Монгол нэрийн чижилсэн супер. Манай хоёр хүүхэд ингээд чанаад мэрэд идэх дуртай. Энэ юм хөрхэн гэрэл гэрэлтэй байгаа. Бас харанхуйд бас гэрлийн нас ачгаар хөөрхөн байдаг. Нараар ингээд асаа ажилтдаг, тогоор ажилтдаг. Тийм гэрэл байгаа. Аа. За за нэг иймэрхүү энэ нөгөө нэг сая коронагийн үеэр чинь бас нөгөө гадагшаа мадагшаа гаргадаггүй гарч марж болохгүй гэсэн үеэр чи ёо энэ балконгүй ийм террас мерасгүй айлууд чи айгүй хэцүүсэн ш дагаар сэлэх амьсгалаж чадахгүй гарч болохгүй болохоор за за нэг иймэрхүү байна. Bye bye. Өчигдөр дүүгийнхаа цэцэгнээс болгоомжтой тоглоорой за. Ингээд миний хүү чинь бас энэ хөл бөмбөгөө тоглож байхад амар байдаг юм уу? Бороо орох гээд амар шүү чөхөн. Бижээ. Аа. Би өчигдөр энийг хийгээл хийгээл үзээдсэн. Тэгээд өнөөдөр хийгээл байсан. Гэтэ дахиад л чадахгүй байна. Миний охин хийгээл ах юм бол сурчин нэ чөхөн. Ээж нь чамд дандаа хэлдэг үсттэй. Дахин дахин хийгээд аваад сурчин гэд. Оролдоо л аваад сурчин тий. Сая баахан гоё тоглолцсон уу миний хөө? Миний хөө энэ юу гээ дээрээ чаа. Эрдэнэ шишээ.